Тэр юм бол орнотгийн өмчийн төрийн өмч компаниудын зэгшлэх ёстой энэ бол цаг нь болсон. Олон жил хүлээгдсэн яригдсан. Үндсэндээ өнөөдөр ямар байдалтай байна вэ гэхээр нэг угчны хорог гэж ярьдаг шүү дээ. Тэгээл одоо угжуулаад байждаг. Тэтгүүлэл байждаг. Ийм болцсон. Айлд одоо нэг шовдор хөөгдөх юм бол хувийн хөвчлийн шовдор гэдэг. Монгол улсад одоо төрийн тийм үү шовдор хөөгдөд нь хувийн хөвчлийн айлын нэг эрх танхи хөөгдөд нь төрийн өмч компани болцсон. Ягаад ийм болцсон бэ гэхээр ерөөсөө төрийн өмч компаниуд дээр нөгөө л нөгөө төрд ажиллаж байгаа дарга даамлуудын улс төрчдийн нөгөө халаасны хүмүүс нөгөө цүнх баригчны томилогддог. Тэгэл очиод дарга нартаа одоо талцсаал явж идэг нөгөө улс төрчдөө мөнгө зөөж идэг. Ийм л болцсон байгаа даа. Тийм болохоо энийг цэгшлэх ёстой. За төрийн өмч 170 компани байж байгаа. Орон нутгийн өмч 270 компани байна гэж байгаа. Энд одоо зөвхөн төлөөлөл үзүүл бодох юм бол 10 орчим хүн гэх юм бол үндсэндээ энд гүйс төлөлд 10 орчим хүн бодох юм бол нэг компани дээр 20 орчим хүн. За нийтдээ 470 компанид 10,000 орчим хүн ажиллаж байгаа. Үндсэндээ одоо хин нэгний одоо гар хөл болж. Хамгийн их цалин авдаг, хамгийн их хангамж авдаг, хамгийн их гадагшаа зугаалдаг, хамгийн өндөр одоо урамшуул авдаг энэ хүмүүс. Энийг цэгцлэх ёстой. А тэгсэн мөртлөө өнөөдөр Монгол улсын одоо нийт одоо өөр гэж бид яриад байгаа шүү дээ. Өрийн одоо хэдэн хувийн төрийн өмч компаниуд байна вэ гэх юм бол нэлээд том тоо гарна. Одоо энэ тоо хэлж өгөөч. Өөрөөр хэлэх юм бол Монголын одоо энэ төрийн өмч 470 компани, орон нутгийн өмч 470 компани дээр нийтдээ гадаад одоо өрийн хэдэн хувь нь байна? Нийтдээ дотоод одоо өрийн хэдэн хувь нь байна? Ямархон үр зээлтэй байна? Үр зээлийн хэмжээ хэлж өгөөч. За улсад энэ төсөвт оруулж байгаа орлого бол Эрдэнтийг хасах юм бол Эрдэнэс таван талыг хасах юм бол үндсэндээ татвар одоо оруулж байгаа орлого бараг байхгүй. Энийг хэлж өгөөч. Эрдэнтийг хасаад Эрдэнэс таван талыг хасаад а төвлөрүүлж байгаа ноогдлын ашгийг бас Эрдэнтийг хасаад Эрдэнэс таван талыг хасаад хэлж өгөөч. Өөрөөр хэлэх юм бол 200 орчим төрийн өмчийн ноогдлын ашиг энэ 470 компани төвлөрүүлж байгаа. А түүнээс Эрдэнэс таван талыг хасах юм бол нэг 10 орчим төрийн өмчийн ноогдлын ашиг л энэ 468 компани улсад оруулж байгаа. Ийм байдалтай байна. Тэгэхээр яа харахгүй энд бол үндсэндээ ерөөсөө л энэ улс төрчдийн эрх мэдэл өхий хүмүүсийн сайлийн үнэ болсон л ийм л одоо ажхан гэдэг болчиход байна. Энийг шийдэх ёстой. За дараагийн нэг асуудал сайн шамдын эгийн голын төслийн нэгжүүд гэдэг одоо дээрэс нь одоо юу гэдгийг эмэлти одоо яригдж байгаа шүү эмэлти. Аж үйлдвэрийн үйлдвэрлэх парк гэдэг. Юу ч хийдэггүй баахан төслийн нэгжүүдтэй. Эгийн гол гэдэг одоо маш олон жил 40-50 тэрэм дүний одоо алдагдлалд орцсон. Сайн шамд аж үйлдвэрийн парк гэл одоо бас юу гэдгийг төслийн гэж байгуулаад улсын үйлдвэрийн газар бөөн зардал. Иймэрхүү юм одоо хэрхэн зэгсэлэх юм. За дээрэс нь одоо иргэний нэсгийн үндэсний төв, автоэрийн үндэсний төв, авто замын хөгжлийн төв, барилгын хөгжлийн төв, эрчим хүчний судалгаа хөгжлийн төв гээд хуучин агентлаг байсан. Агентлаг төрийн албаг цомхон болгож ийн гээд нэрийг өөрчлөөд төрийн өмч үйлдвэрийн газар болгоцсон. Ерөөсөө л төсвийн мөнгөөр тэтгүүлж яадаг. А дээрэс нь хувийн хөвшөлтөд өрсөлдөж яадаг, хувийн хөвшөлтөд дарамтлаж яадаг. Ийм одоо олон төрийн өмч компаниуд байгаа. Энэ компаниуд одоо хэрхэн яаж зэгсэлэх юм бэ? Хэрхэн яаж зэгсэлэх юм бэ? Энийг бас хариулж өгөөч. За мөн одоо Эрдэнэс таван толгой гэдэг үнэхээр одоо Монгол улсын төсвийн орлого бүрдүүлж байгаа. Татвар төлж байгаа. Бас томоохон төрийн өмч компаниуд бий. За мөн одоо стратеги ач холбогдлын салбарууд байж байгаа. Манай эрчим хүчний одоо станцууд байна. Дулааны одоо станцууд байна. За мөн одоо бусад одоо чиглэлийн стратеги ач холбогдлын салбарт одоо үйл ажиллагаа явуулж байгаа ажхуй гэж байгаа. За эдгээр бол үйл ажиллагаа явуулах ёстой. Энд дэр одоо бас харилцсан ялгууртай ямар бодлого баримтлах вэ? Энийг бас За болтын цэнгэл дарга 82 болтын цэнгэл төрөмжийн болгоц зохицуулалтын газар. За. За бие бүтээгт гишүүний асуултанд хариулъя. За 2021 оны жилийн эцсийн байдлаар за төрийн болон төрөмжийн оролцоотой хуулийн этгээдүүд 53 тэрбум төгрөгийн хөрөнгө эзэмшиж байна. За. Чангаярах уу? За. Өө чингэл дараа жоохон чангаярах шүү. За тэгээ. За тэгээ. За, бид төгсөний асуултанд хариулъя. Төрөмж болон цэцүүдийн газрын дарга цэнгэл. За 2021 оны жилийн эцсийн байдлаар нь танилцуулъя. 2021 оны жилийн эцсийн байдлаар 53.4 тэрбум төгрөгийн хөрөнгийг төрийн болон төрийн өмчийн оролцоотой хуулийн этгээдүүд эзэмшиж 10.6 тэрбум төгрөгийн орлого олж
их найт руу оролдож нэг их найт төргийн цэвэр ашигтай ажилласан өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад орлого 8.7%, за буюу 860 тэрбум, цэвэр ашигийн хэмжээ 407%-аар буюу 831 тэрбум төгрөгөөр тосвол нэмэгдсэн одоо ийм 21 оны байдлаар ийм үзүүлэлт бол гарч байгаа. За манай төрийн болон төрийн хэмжээ оролцоотой компаниуд бол 105 компани байж байгаа. Тэгэхээр 105 компанийн үзүүлэлтийг одоо бид ингээд жил болгоо ингэж нэгтгэж бол гаргадгийг. За үр авлагын тухай асуудлыг танилцуулъя. За ер нь бол 18 их найтын одоо өр төлбөртэй байгаа. За үүнээс одоо яг жин дарж байгаа компаниудын нэрлэх юм бол Эрдэс Монгол нэгдэл 5.4 их найт, за Төрийн банк 3.4 их найт, Хөглийн банк 3 их найт, Монголын төмөр зам 1.5 их найт, Эрдэнэт үйлдвэр 990 одоо тэрбум, за Улаанбаатар төмөр зам 540 одоо гих одоо ийм байдлаар бол ангилгдэж гарч байна. За мөн одоо компаниудын өндөр одоо хөрөнгийн дүнтэй хуулийн этгээдийг одоо бас тав хүнд товч танилцуулъя. За энд бол Эрдэс Монгол нэгдэл бол 29 их найд, Эрдэнэт үйлдвэр 5 их найд, Төгсгийн банк 4 их найд, Төрийн банк 3.7 их найд гэх жишээтэй байж байгаа. Өндөр хөрөнгийн дүнтэй. Тий. За ашгийн талаар танилцуулахад бол хамгийн их орлоготой ажилласан хуулийн этгээдийг энэ удаад бол Эрдэнэт үйлдвэр төрийн өмчт үйлдвэрийн газар бол тэргүүлж байгаа. За 3.1 их найд, Эрдэс Монголын нэгдэл бол 1.5 их найд, Улаанбаатар төмөр зам бол урдан жагсаж явж байгаа. Да диспетчерийн үнцний төв бол 1 их гэж явж байна. За хамгийн их ашигтай ажилласан хуулийн этгээдийг мөн одоо энэ удаад бол Эрдэнэт үйлдвэр бол одоо манлайлж байгаа. За Эрдэнэт үйлдвэр за 901 тэрбум, Эрдэс Монгол нэгдэл бол 226 тэрбум, Монгол Рост Цветмед 85 тэрбум, Улаанбаатар төмөр зам 69 тэрбум, Төрийн банк 45 тэрбум гэсэн одоо ийм үзүүлэлттэй байна. За 81 хөрж үйн сайн зэрэг хөлзөө дотоод юм төрний нэрэмчин байна. За бямц төгшөний зарим асуултанд нэмж хариулъя. За өнөөдөр бол төсөл хэрэгжүүлэх нэгжүүд хийгээд өмнө нь бас агентлагийн чигүүргийн агентлагийн статустай ажиллаж исэн олон байгууллагууд бас яг аж ахуйн тооцоолт үйлдвэрийн газар нэрээр бас ажиллаж байгаа. Энд бол одоо бас нилээдгүй олон байгууллагын таны нэр дурдсан. Цаашдаа бас энэ шин сэргэлтийн бодлогот уялдуулж төрийн бүтээмжийн асуудлыг бид нэр цогц байдлаар нь судалж байна. Үүн дээр энэ төрийн байгууллагуудын үйл ажиллагааны давхардал, чиг үүргийн давхардлыг бас үзэж яг агентлагийн статустаар ажиллах байгууллагуудын нэмэр шийдэж татан буулгахын татан буулгах гэдэг юм уу ийм арга хэмжээнүүдийг авахар бас ажиллаж байгаа. Тэгэхээр бас энэ цаашдаа бас автоэрийн үндэсний төв чиг гэдэг юм уу энэ тодорхой чиг үүргүүдийг бас төр хувьчлалыг түншлийн үрээнд бас нэгмөр одоо бас хувийн хвшилтэйгээ хамтарч заавал энийг бас төрөөс гүйцэтгүүлэхгүйгээр харилцан уялдаатай мэдээлэлээс олцоод хяналттай ажиллах энэ болцоо бас бүрдэх байх гэж бас харж байгаа. Энэ үрээндээ бас зарим асуудлууд нь шийдэгдэх ёстой. За дээрээс нь таны асууж байгаа хувийн хвшил өнөөдөр үн терапийн зохицуулттай. За магадгүй зах зээлийн төвлөрөл одоо байгаагаас үүдээд хувийн хвшил одоо гүйцэтгэх боломжгүй буюу эрчим хүч дулааны чиглэлийн энэ чиглэлийн одоо компаниудын үйл ажиллагаан дээр бас энэ дээр бол тодорхой уяатан зохицуултууд орсон. Өөрөөр хэлэх юм бол энэ дээрээс бол бид нэр заавал ногдлоо ашиг авах одоо хүлээлт байхгүй. Тэгвэл засаглалын үед ил тод нээлттэй болгоё. Иргэдийн энэ үр ашигыг нэмэгдүүлээ. Магадгүй зах зээлийн одоо юу гэдэг үнийн терапийн зохицуулт уяатан сулраад ирэх юм бол өөрийнхөө одоо зах зээлийн зарчмаараа энэ компаниуд үйл ажиллагаагаа явуулах энэ болцоог нь бүрдүүлж ажиллая гэж байгаа. Тэгэхээр энэ дээрээ бол одоо тодорхой хэмжээний бас уяатан бодлого байна. Төрийн төлөөлөгч гэсэн бас хэрэгжүүлэхтэй бас нээлттэй сонгож шалруулт төсөв санхүү алдагдлан гэсэн ил тод нээлттэй бай. Ямар хэмжээний орлого олдیں۔ Үнээсээ хитэн хувийг нь бас тухайн тэр аж ахуйн нэгж байгууллагын технологи сайжруулахад үлдээх ёстой гэдэг. Ерөнхийн энэ одоо суурь зохицуулт
одоо орсон байгаа. Тэгэхээр бас энэ эрчим хүчний үн тариф гэдэг юм уу, энэ чиглэлийн юмнууд бас тодорхой хэмжээний уяатан зохицуултууд ороод ирвэл бас илүү их компани засаглал талд нь бас ажилуулах бодлогыг барьж байгаа гэдэг зүйлийг танд хэлье. За, сандгийн бямц зэгтшүүн тодруулаа 1 минут. Тэгээ 470 компани, 470 компани төр гүйцэтгэх удирдлага буюу зах гүйцэтгэх захирал, дэд захирал, хилцсийн дарга, газрын захирал гээд одоо 10 орчим хүн. За, мөн удирдлагын зөвлөлийн нэг төлөөлөл зөвлөлийн гишүүн бас нэг 10 орчим хүн. Ингээд нэг компани дээр 20 орчим хүн үндсэндээ улс төрийн томилгоо буюу улс төрчдийн одоо хүмүүс томилгож байгаа юм л та. Ингээд нийт улсын хэмжээд одоо 10 орчим мянган одоо улс төрчдийн томилгоогоор тавигдчих. Энэ хүмүүсийг цаашдаа хараа тус байлгах тал дээр ямар хөө бодлого зохицуулт орж ирж байгаа вэ? Энийг хариулж өгөөч. Хоёрдугаарт нь төрийн өмчт компаниудын асуудал. Баахан зээл авцсан. Одоо хөгжлийн банкнаас төрийн өмч компани баахан зээл авцсан. Тэгсэн мөртлөө яригддгөө, хилэгддгөө. Одоо бүр сүүлдээ нөгөө төрийн өмч компаниудын зээлийг нь одоо төрөөс төлнөө, засгийн газраас төлнөө, татвар төлөгчдийн мөнгөөр төлнөө гэж явж идэг. Хувийн хэвшлийнхэн авсан зээлийнхээ төлөө өөрсдөө хариуцлага хүлээгээд өөрсдөө орон шорондоо ороод өөрсдөө зээлээ төлөөд эрсдлээ хүлээгээд явж идэг. А хувийн хэвшлийнхэн болохоор төрийн өмч компаниуд нь болохоор татвар төлөгчдийн мөнгөөр хувийн хэвшлийнхээ төлсөн татвараар. За, Нямбатар сайд хариулт нэхлээд зочид танилцуулчих. Улсын их хурлын гишүүн Гочоогийн гам бол Долон Доржийн дагтах сүрэн Содмын Чин Зэрэг нарын урилгаар Өвөрхангай аймгийн 12 сумын иргэдийн төлөөлөл Улсын их хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За, та бүхэндээ Улсын хурлын гишүүдийн нэрийн өмнөөс эрүүл энх сайн сайхан ажлын өндөр амжилтыг хүсье ёо. За, одоо Кишкэгийн Нямбатар сайд асуулт нэрлэнэ. Харин тийм ээ, бием зөвтгшүүнээ яг ийм системээр одоо 30 жил явлаа шүү дээ. Тэ энийг өөрчлөх гээд энэ хуулийн төслийг л оруулж ирж байгаа. Тэг гинт одоо бид нар энийг мэдчихэж байгаа зүйл биш шүү дээ. Энэ бол төрийн өмчт компаниуд дандаа алдагдaltaй ажилдаг, төрийн өмчт компаниудыг алдагдaltaй ажилласан хүмүүс нь хариуцлага хүлээдгүү, төрийн өмчт компани төлөөлөл өдөртөх зөвлөлд дандаа төрийн төлөөлөл шууд томилтоор ордог. Энэ бүх тогтолцоог халах гэд өнөөдөр энэ хуулийн төслийг оруулж ирж байгаа. Өөрөөр хэлбэл төлөөлөл өдөртөх зөвлөлийг дандаа нээлттэй сонгон шалгуулалтаар аавна гүйцэтгэх удирдлагын мөн ялгаагүй одоо төлөөлөл өдөртөх зөвлөлийн тэр баталсан дүрм журмын дагуу сонгон шалгуулалтын үндсэн дээр төрийн болон орон нутгийн өмчт төрийн өмчийн оролцоотой компаниуд дээр тавьдаг энэ тогтолцоороо явахаар энэ хуулийн төслийн үзэл баримтлал. За, гүйцэтгэх Нямбатар сайд гүйцэж хариулъя. Хоёрдугаар төрийн өмчт компанийг алдагдaltaй 2 жил дараалан ажилуулсан гүйцэтгэх удирдлага төлөөлөл өдөртөх зөвлөлийг шууд чөлөөлнө, чөлөөлөх үндэслэл болно. Дараагийн өөр одоо төрийн өмчт компанид тууз болон сёгоор очих бүх одоо нөхцөл болцоог нь хаана энэ дээр одоо ийм бүртгэлийн нэгдсэн систем хөтлөнө. Дээр нь гүйцэтгэх удирдлагууд дээр дандаа төлөөлөл өдөртөх зөвлөл дээр дандаа нөөцийн систем бүрдүүлж явна. Нөөцөөс авдаг ийм тогтолцоор шилжинэ. Төрийн өмчт компани төрийн төлөөллийг дандаа нээлттэй сонгон шалгуулалтын үндсэн дээр томилно гэсэн ийм агуулгаар орж ирж байгаа. Та нэг мэдээлэл дээр сая буруу мэдээлэл хэллээ гэдэг би танд хэлье. Төрийн өмчт компаниудын хөгжлийн банкндх үр төлбөрийг татвар төлөгчдийн мөнгөөр төлнө гэдэг ийм зүйл засгийн газар дээр огт яригдаагүй. Харин тухайн тэр компаниудын хувьцааг дахин хөрөнгөжүүлэх, санхүүжүүлэх байдлаар хөгжлийн банкндх үр төлбөрийг барагдуулах засгийн газрын одоо тогтоолын төсөл босрогдоод одоо засгийн газрын уралдаанаар хилцүүлэх шатандаа байгаа. Яг адилхан хувийн сектортой адилхан хөгжлийн банкнаас төлсөн тэр төлбөрийг төрийн өмчт компаниудаар нь өөрөөр нь төлүүлэх энэ бодит ажлууд хийгдэж байгаа гэдэг бас хэлье. За, одоо улсын хурлын гишүүн Нанздын Наранбаатар.